No, mama, ямар гэрэлтэй байж болох вэ? Би тэр бол нөгөө бүжигч юм баг хамгийн өндөрт байсан баг. Тэр сургалтын аягүй чухал юм. Бид явж байгаа бид нэг нөгөө багш болсон анаа анализ хийх юм. Тэр би зөвхөн өнөөдөр сонирхоод байсан. Зөвхөн бүжгийн хүн байхдаа зүгээр л одоо амжилт энэ амжилтыг зохицуул зөв гаргаж одоо зөв амжилтхан хүний эрүүл мэндэд ямар чухал байгаа вэ гэдэг тухай ярьж байгаа үнэн үү? Урлагийн тэр тусмаа энэ амжилт маш чухал үүдтэй үгээр үүсгэх юм болоод ийм хэрэг байдаг юм болоо үү танихгүй зүйл олдсон. Яг нь ер нь бол амьдралаас угон гарч ирж байгаа юм юм хэрэгцээ авч байна. Ер нь бол тэгээд энэ баруунхын чинь одоо санамсаргүй байдлаар энд анхаарал хандуулаад ирчихэж байгаа биш байхгүй да. Биш байхгүй. Тийм учраас бид бас энийг бодох хэрэгтэй. Тэгээд бодох хэрэгтэй. Агуу юм жижиг юмас хэлдэг байхгүй. Жижиг юмас хэрэггүй юм шиг хэрнэ айгүй хэрэгтэй. Одоо сая аян баг шилж дээ шүү дээ. Одоо тухайн үед бол өөрөд чинь бас нэг алахгүй хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм нэг юм хэцээ гараад шал болоо юм гэдэг. Магадгүй зүгээр. Тэгээд гэтэл энэ юу гэдэг чинь. Тэгээд би тэр нэг уртын дуу чин яаж чиглэлээд явах би уртай гэсэн байхгүй. Тэгтэл тэр дор доогч юм зүгээр нэг уртын дуу нөгөө эртний сайхан гэдэг дуу гэж бол 20-30 мянга төгрөг болж байгаа шүү. Нэг бат юм дээр гэсэн. А гэтэл манайхын чинь уртын дуу тайзны урлаг болгоч гэсэн. Тэгээд 2-3 бадаг дуулаад тэгээд асуулт олчихдаг. А одоо бол яаж юм гэхээр ерөөсөө энэ унган төхөөр нь авч явъя. Энэ амьсгаа гэж ингэж хэлчих. Тэгвэл чи бас бид бас энд бас анхаарах хэрэгтэй шүү дээ. За. Асуух юм байна уу хөөхдөө? Тэг. Бага бага нэг ч асуух. Тэг зүгээр ичээд оох юм байхгүй шүү дээ. Тэг. Асуух юм байна. Яг шүү дээ. Тэг жоохон байж байна. Чейтертэй. Өөрөлд хөгжмч хүн бол их сайхан скатар гэж сайхан тэгээд байна. Тэр мотивац бид хоёр ямар дараалал би одоо хэлээд байна. Эхлээд чейтертэй. Соёсито гэдэг ингээд зөвөр чейтертэй явах. Дараа нь тэгээд таа. Ро. Хэрэв чаттуу буруу хатаа тав. Тэгээд дараа энийгээд жоохон темпэнд даруулаа. Жишээ хүмүүс бол хүчтэй дойлон дээр төгсгэхийн тулд буруу хатаа явахад манай Фа фа дээ соо яг гэж яах вэ? Та ра па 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 ра па па ийм штрихний. Хоёр тон. Та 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 ра та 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 ра хоёр штрих. Гур штрих. Та ра па па ра па дөрөв штрих. Та та ра та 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 ра та. Тав тон. Та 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 таш. Дараа нь хоёр хэлгээ. Ба ра ба ра ба ра ба ра. Дөрөв дөрөв хэлгээ. Та ра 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 та ра ра ра. Тав тон. Өөрсдөө нэг аа бүхтээ бүгдийг хатаа. Дараа бүхтээ нэг бам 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 дараа бам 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 гэж хэлээ. Дараа тэр одоо бара папара папара па гэж тэрээр гарч. Дараа та та ра та та ра та та ра явчих. Дараа та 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 гэж ташээ. Дараа их та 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 гэж явчих. Тэгээд дараа нь энийг тестэр шиг То си ля, то си ре, то ми гэдэг нь явчих. Энийгээ тэгээд тоглож байна. Үгүй юм тоглох юм бол энэ. Тэгээд юу харматистик гам батал. Тэ? Харматистик гамыг сайн суулгах хэрэгтэй бол бас энэ штрихүүдээр юм чинь. Энэ хэвчлэн төрлийн штрихүүд тэр штрихээр юу харматистик гам үүсэж байгаа байхгүй. Бара па па бара па па. Татаро татаро. Бара па бара па. Бара па па бара па. Тэгээд хэ таро таро. Тэрхүү багц бичих болно. Тэгээ. Энэ бол үнэхээр хэрэгтэй. Тэгээд бас нэг техник хөгжүүлэх